ер нь бол бас байх ёстой төлбөр мөн үү мөн л дөө. Анх нүүрс экспортод гарч явах үед 2005 оноос эхлээд орон нутгийн бие даах чадварх нэмэгдээд тухайн одоо ашиг малтмалыг олборлож байгаа тэр нутаг дэвсгэрийн төсвийн одоо татварын орлого нэмэгдээд энэ хэрээрээ орон нутгтаа бие дааж байгаль орчноо нөхөн сэргээх бас их нутгаа хамгаалах энэ боломжуудыг нь бол энэ даа ялангуяа нүүрс олборлож байгаа нутаг дэвсгэрт нь олгож хуулийн дээрээ 30% орон нутгтаа төвлөрүүлэх энэний 20% нь аймагт үлдэх 10% нь тухайн одоо нүүрс экспорт олборлож байгаа сум нутаг дээр нь олгодог юм маш таатай хувьд үйлчилжсэн л да. Тэгээ энэ явсаар сүүлдээ бүр 5% ч болоод 1% ч хувь болоод энэ оноос нэг 10% энэ оноос өгч байгаа 10% нь аймгийн төсөв 5% тухайн олборлож байгаа сум дээр нь 5% гэж хуваалт хийх байтал нөгөө талдаа зарлагын одоо их өсвөртэй ингээд очоод хуваарлалт нь хийгдээд байгаагаараа л бас алдаатай болоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ амнад ашиг малтмалын нөөц ашигласны төлбөр гэдэг энэ төлбөрийн утга агуулгыг бол энэ үндсэн хуулийн цэц энэ хоёр яамны хоорондын энэ одоо асуудлаас харахад бол яалтчгүй ашиг малтмал түүний одоо тусгай зөвшөөрөл эзэмшигч энэ ашиг малтмалын олборлож байгаа компаниудаас ашиг малтмалын нөөц ашигласны төлбөр гэдэг одоо тэр Баярмаа гэдэг иргэн үндсэн хуулийн цэцэд хандахтаа энэ дөрөвдүгээр удаагийн татвар авч яана давхар татвар авч яана гэдэг асуудлыг үүсгэж гаргаад ирсэн нь үүний цаад уур уншиг нь энэ ахгүй. Тэгэхээр юу вэ гэхээр миний асуух гэдэг зүйл юу вэ гэхээр үндсэн хуулийн цэцийн шийдвэр дээр ингэсэн байж байгаа. Дотооддоо нэмэн үртэг үйлдвэрлээд гадагшаа зархахад одоо амнатыг төлнө. Энэ нь одоо илүү хэмжээгээр бид хохирч яана гэсэн энэ үндслийг одоо үндсэн хуулийн цэц гаргасан байна гэж ингэж утсан байж байгаа. Тиймэрч утгаараа энэ ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг яаралтайгаар хэрэгжүүлэхээр үрж яана л та. Тэгэхээр миний асуух гэдэг зүйл юу вэ гэхээр тэр үндсэн хуулийн цэцэн шийдвэр дээр бол нэг 2-3 үндслийг заасан байгаа байхгүй юу? Тухайлбал засгийн газраас гаргасан 19 оны 9-р сарын 4-ний өдрийн журам батлах тухай 342 дугаар тогтоолоор ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн хувийг тооцох, төлбөр ноогдуулах, тайлагнах төлөх журмаа манай засгийн газар шинчилсэн байгаа юм шиг. Харин үүнийг захиргааны ерөнхий хууль болон Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн захиргааны хим хэмжээний актын улсын нэгдсэн бүртгэлд бүртгүүлээд захиргааны хим хэмжээний актын эмгтгэлд нийтлээгүй учраас энэ журам нь өөрөө хүчин төгөлдөр бус байна. Тийм болохоор энийг үндэслэн гэж ингэж үзэж байгаа байхгүй. Тэгээ энэ алдаа бас одоо зайшгүй цэцэн шийдвэр гаргахад нөлөөлсөн үү? Энд дээр нэг асуулт өгөөч. За хоёрдугаарт нь энэ ашигт малтмалын шин хуулийн дээр бас нэлээд томьёолоо системтэй ороод ирсэн харагдаж байна. Тухайлбал 47-гийн 1-ийн иштрик 1 дээр худалдсан, худалдаар ажилсан. Энэ бол юу вэ гэхээр одоо яг олборлож байгаа компани ашиг одоо нөөтийн ашигт малтмалын нөөц ашигласны төлбөр 2.5% байл. Тэр компани хэрвээ экспорт хийхгүй бол худалдсан тэр компани экспорт хийж байгаагаас нь 6.5% нөөцийн төлбөр авна гэж байна. Тэгээд өөрийн хэрэгцээнд ашигласан байл гэдээ ингээд хувь хэмжээнүүдийн өөрчлөсөн үзүүлэлтүүд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр ашгүй харин 47-гийн 1-ийн 2 3 1 2 3 гэ ингээд өөрчиж ирсэн нь энэ одоо ашигт малтмалын тухай хуулийг илүү системтэй, илүү оновчтой хуваарлаж өгсөн байна гэж харж байгаа. Тэгэхээр хэрвээ худалдаад экспортлсан бол одоо нэгсэндөө 2.5%, 4% эдэргээ давхардаж энэ татвар авахгүйгээр зохицуулт хийх боломжийг энэ иргэн орчинд зохицуулж өгч байгаа юу? Хоёр дахь асуудал. За гурав дахь асуудал маань юу вэ гэхээр ер нь за би тодруулаад дараа нь минут хөөрч. За Хөрөл Баатар сайд эхлээд хариулъя. Ажлын хэсгээс хариулж болно. Хоёр асуулт асуулаа. Хөрөл Баатар сайд. За амар цагийн шинэ асуултанд хариулъя. Энэ давхардуулахгүй авна гэдгийг нь одоо түрүүн одоо байсан ашигт малтмалын энэ хуулинд бол байгаа юм. Гэхдээ тэр давхардуулахгүй гэдгийгээ засгийн газрын журмаар хийнэ гэсэн. Тэгэхээр тэр журмыг засгийн газрын хуралдаанаар ороод батлуулцсан. Тэгээ тэр нь хэрэгжээд явж байгаа юм. А гэтэл цэц дээр энэ засгийн газрын журмыг хууль зүйн яам бүртгээгүй байна гэж байгаа юм. Тэгэхээр энэ юм дээр бол хууль зүйн яам бол өөрийнхөө дээр байдаг засгийн газрын хэмиг бүртгэнэж байхгүй шүү дээ. Хууль зүйн яам ямар журмуудыг бүртгэдэггүйхээр сайд гаргаад улс орон дээр хэрэгжих ёстой мөрдөгдөх ёстой журмуудыг бүртгэдэг. Засгийн газар баталсан журмыг бүлдэ бүртгэж явахгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр би одоо буруу зүй ойлголт
явчуу гэж би зүр ойлгож байгаа. Би тэр хуралдан суугаагүй учраас. Тэгэхээр засгийн газраар бол энэ журам батлагдчихсан байсан. Гэхдээ сая бол ажлын хэсэг Баттөмөр гишүүнээр ахлуулсан манай их хурлын гишүүд орсон ажлын хэсэг бол нэлээд сайн ажилласан. Яг саяын таны хэлж байгаагаар тэр худалдсан худалдаагаар ачуулсан гээд экспортлс өөрийн хэрэгцээнд ашигласан гээд таслал тавиад бичээд ирсэн энэ зүйлүүд нь ойлгомжгүй байдал үүсгэчээд магадгүй энэ дээр үндэслээ давхарцсан гэсэн ойлголт ороод ирсэн байж магадгүй гээд тус олгоноор нь салгасан 47-гийн 1-ийн иштриг 1 гээд худалдсан худалдаагаар ачуулсан гээд 47-гийн 1-ийн иштриг 2 гээд экспортлсон гээд өөрөөр хэлбэл өв тус тустай шүү эдгээр өөр өөрсдөө татвараа төлнө гэдэг агуулгыг нь оруулж өгөөд за дээр нь засгийн газрын журам дээр байсан тэр давхардуулахгүй байхыг зохицуулсан тэр заалтыг энэ хуйланд оруулж ирээд өгсөн. Өөрөөр хэлбэл тэр давхардуулахгүй байх гэдэг зүйлийг нь журмаар биш хуйлан дотор оруулж өгөөд зохицуулахар хийгдсэн байна. Ингүүл энэ дээр одоо янз бүрийн одоо цэц дээр одоо ойлгомжгүй байдал үүсгэж байсан зүйлүүд бүгд орцсон болов уу гэж бид нар ойлгож байгаа. Хангалттай юу? Нэмэлт нэг за нэмэлт нэг минут амар зэг шүнд. За ер нь бол энэ ашигт малтмалын тухай хуулийнхаа дагуу ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийн анх бий болсон тэгээд энэ нүүрс алт зэрэг энэ одоо баяжимл алуудаас ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг авсны хамгийн гол утга агуулга тэр юм шүү би анхны хэлсэн тайлбар дээр. Тэгэхээр энэ олборлолт хийгдэж байгаа нутаг дэвсгэрийн энэ одоо үйл ажиллагаанд ард иргэдийн тэр одоо уул урхайг дэмжих энэ бодлогод ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг эргэж төсвийн хуулиараа бодлого барьж зохицуулт хийх нь энэ хуулийн хамгийн давуу тал шүү. Үүнийг бас одоо энэ даа айлангуяа уул урхайн яам бол энийг бүх төвшин дэмждэг. Даа айлангуяа төсөв хуурай хуваарлж байгаа сангийн яам энэ дээр маш хатуу ханддаг шүү. Энээс чинь болоод одоо сангийн сайдыг хилээд байгаа тэр 1.3 их 80 төгрөгийн орлого тасалдах гээд байна гэдэг чинь үндс өөрөө энэ шүү дээ. Энэ дээрээ бас бүгд төвшөнд за хариулт хангалт.